За 47 дахь шалгалт хичээл 7. За мөн бидний өнөөдөр сонсох болон унших шалтгааны асуултуудыг үргэлжлүүлээд үзье. Сонсох шалтгааны асуулт 3 асуулт орж ирж байна. За харилцан ярианд дээр гарч байгаа эмхтэй юуны тухай ярьж байна вэ? Юу хэлхийг хүсэж байна гэсэн ийм асуулт орж ирж байгаа. За энэ дээр бид нар зөв хариултыг олж тавина. За бусад унших асуултын хувьд болохоор энэ тексттэй агуулгатай ижил агуулгын хариултыг олж тавих, хаалтанд үг нөхөш бичих, мөн захим шуудангийн мэдээллийг хэрхэн яаж бичиж байгаа, түүнтэй холбоотой асуултууд орж ирж байгаа. За цөмөрөө шалгалтынхаа асуултуудыг үзээд цугтаа ингээд хийгээ явцгаая. Таам을 듣고 여자의 중심 생각을 고르십시오. 22번 수미 씨, 이번 휴가 때 뭐 할 거예요? 아무데도 안 가고 집에 있을 거예요. 그냥 쉬고 싶어요. 휴가인데 특별한 계획 없어요? 저는 가족들하고 여행 가려고 해요. 여행 가면 더 피곤해요. 저는 휴가 때마다 항상 집에서 책을 읽거나 잠을 자면서 보내요. 자, 선수샬트 22에서 24. 자, 이 хэсэг шалгалтын асуултууд бол нэмэгтэй юуны тухай ярьж байгаа тухай зөв хариултыг бид нэр сонгох байгаа. За, эхлээд өгсөн энэ текстийг цөмөрөө орчуулж үзье, тийм ээ. За, ибон хюаде мохалкойо гэж тийм үү. Энэ амралтаараа юу хийх вэ гэж? Сүми энэ амралтаараа чи юу хийх вэ гэж? Амууд өдөө ангаагүй чи эсэл гоё. Хаашаа ч явахгүй. Амууд өдөө хаашаа ч явахгүй гэртэй байх байх аа. Кян шигөө шиггүй. Зүгээр амармаар байна гэж тийм. Зүгээр л амармаар байна гэж. Хигаэндэ тэпэрэн гээг нь өвсөё. Амралт болж байхад гэж нэ. Хигаэндэ. Хигаэндэ. Онц төвлөсөн зүйл байхгүй юм уу гэж. Чонон гажигдрахаг уу яингэр гарёо гамнада. Гажигдрахаг уу яингэр гарёо хэё. За гэр бүлийнхэнтэй цуг, гэр бүлийнхэнтэйгээ цуг аяллаар явах гэж байгаа гэсэн. Яин хамян туу пигон хэё. Аяллаар явбал илүү ядарна. Чонон хюгадэ мада. Би амралт болгоноороо. Хансан жибээсөө чигэл илгэхгүйна. Замал чамянсо бүнэё. За дандаа гэртээ ном унших юм уу? Унтаж өнгөрүүлдэг гэсэн. За ийм харилцан яриа явлаа. За тэгэхээр 22 дээр болохоор энэ юмхтэй юу нөхөй ярьж байна гэж. Эхлээ 22-ийн эхний хариулт нь болохоор хюганын гажигко хамгийн бүнээ хамнида. Амралтаа гэр бүлийнхэнтэйгээ хамт өнгөрөх хэрэгтэй. Хоёрт нь яингэл хасу чегэл ингээ чуусмнида. Аяллаар яваад ном унших нь сайн гэж тийм үү. За гуравт нь болохоор хюатэ чибээсөө шинэн гээч усмнида. Амралтаараа гэртээ амархан сайн. За дөрөвт нь Яингэр гайтай кэвэгл севоя хамнида. Аяллаар явахта ямар нэгэн төлөвлөгөө зохиох хэрэгтэй гэсэн ийм дөрвөн хариулт өгсөн байгаа. Энэ дундаас бидний зөв хариулт нь хигаттэй живээс шинэнгийн чута. Амралтаараа гэртээ амархан сайн гэсэн ийм хариулт нь зөв байгаа. Тийм үү? Тэгэхээр энэ нэмэгтэй амралтаараа живээс чигэл илгэнэ. Чамл чамянсо шинэн гоо шиж чута. За ингэж ярьж 23번 오늘 우리가 해야 할 일이 너무 많네요. 회의 준비도 해야 하고 서류 정리도 해야 하고 회의는 모레니까 아직 시간이 있어요. 지금 하고 있는 일을 먼저 하고 이따가 준비해도 돼요. 지금 하는 일은 오늘까지 끝내야 하는 거지요? 네, 맞아요. 그러니까 우선 이 일부터 해요. 자, 23. 뭔가 아틀한 이님께 요구하지 않고 저 해리트에 선거가
харилцан яриаг цөмөрөөр орчуулцгаая. Өнөөдөр уриага хийе хаал ирэн ири ном анта. Өнөөдөр бидний хийх ёстой ажил гэж байна тийм ээ. Тун их байгаа. Хей жимбитөө хийе дээгүү. За хурлын бэлтгэл бас хийх хэрэгтэй. Сорио жонгни. Тийм ээ. Жонгни хаада гэдэг маань имхлэх цэгцлэх гэсэн үг байгаа тийм. Сорио жонгни дөө хийе хааг. За бичигээр нь та бас имхлэх хэрэгтэй гэж. Хэйнэн мөрэника ажиг шигань исэё. Тийм ээ. Хурал нөгөөдөр юм чинь одоохонд цаг байгаа гэж тийм ээ. А чигэм хаагүй энэ ирэл мөнжө хаагүй иддэгаа чинь би хэд дэё. Одоо хийж байгаа ажлаа эхэлж хийгээд мөнжө хаагүй иддэгаа чинь би хэд дэё. Дараа нь бэлдэж болно гэж ярьж байна тийм ээ. За чигэм хаан ирэн үнэгэж гинэ яанын гожё. Одоо хийж байгаа ажлаа өнөөдөр ихэд дуусгах ёстой үү зүтэ. Дуусгах ёстой юу гэж энэ хэрэгтэй асууж байна. Э мазайо тийм. Хроника усон илбэтөө хийё. Тийм учраас эхлээд одоо хийж байгаа энэ ажлаа хийе гэсэн. За энэ юмхтэй ингэж ярьж чинь. За хариулт өгдөг үзье. Нэгдүгээр хэн? Иди хэмдэрмэн чанчаны хийе амнида. Ажил хэцүү байх юм бол аажуу хийх хэрэгтэй гэж. Хоёрдугаар хэн? Кпанирэл мөнжө хагу. Кпанирэл мөнжө ханын гоши чотаа. Яралтай түрүүн ажилласаа эхлээд хийх нь зүйтэй. Гуравт нь сууруу тувааж өмнөсө ирэл хий ханда. Би бийдэн туслангаа ажилла хийх хэрэгтэй. Дөрөвт нь ири манамён шимэнсо ханын гэж гэж удаа. Ажил ихтэй бол ажил их бол амрангаа хийх нь сайн гэсэн. За ийм дөрөв хариулт орж ирсэн. За дээр арилц ирээн дээр орсон эмхтэйгийн ярьж байгаа зүйл нь болохоор компанийрэл мөнжө ханын гоши жота. Өөрөөр яралтай ажилла эхлээд хийх нь сайн гэсэн ийм зүйл ярьж байсан тийм үү. За 24번. 어제 잠을 못 자서 좀 피곤하네요. 그러면 이 사탕 한번 먹어 볼래요? 저는 피곤할 때 이런 걸 먹으면 힘이 나고 기분이 좋아지거든요. 고마워요. 그런데 저는 단 것을 별로 좋아하지 않아요. 건강에도 안 좋잖아요. 자주 먹는 게 아니고 피곤할 때만 먹는 거니까 괜찮아요. 자, 24번 아이들한 하릴세에라 가르쳐 왔. 자, 어제 잠을 못 자서 좀 피곤하네요. 들어 온뜻졌다고 제가 야달치 않는 거지, 때문에. 그러면 이 사탕 한번 먹어볼래요? 누구든지 지크릭 얘기들 우체식지. 저는 피곤할 때 이런 걸 먹으면 힘이 나고 기분이 좋아지거든요. 자, 비 야들하라는 게 이미 믿기 뭐 후처럼 스틸스나 사이한 볼득 좋아지거든요. 그렇게 뭐 스틸스나 사이한 볼득 왔고요, 그지. 되게 재밌죠. 고마워요, 사바이르다. 그런데 아, 저는 단 것, 지크릿 임 그지, 때문에 이 지크릿 임 별로 좋아하지 않다. 이렇게 돌다 비시 건강에도 안 좋잖아요. 이럴 때면 직선 사인 비슈대 좋잖아, 안 좋잖아요. 사인 비슈대 그지, 때문에. 자, 자주 먹는 것이 아니고 피곤할 때만 먹는 거니까 괜찮아요. 단다이머 느낌 비시대, 때문에. 얘들 하라 느낌 좀 주게래. 자, 이 하릴세 яриа гарлаа. өгөгдсөн 4 хариулт байна. За, эхнийх нь тань өмшиг нь гонгоны жүчэн анта. Тань өмшиг нь гонгоны жүчэн анта. Эрүүл мэндэд сайн биш, тийм ээ. Чигэрлэг хооломс эрүүл мэндэд сайн биш. Пигон хамён чамл чанан гэж утга. Ядрах юм бол мунт чамрах нь сайн гэж. 3-р нь гонгоны левиэсо сатангл жүрээ ханда. За, эрүүл мэндийн хандлалөө энэ чихрийдгээ багсах хэрэгтэй гэж. За, дөрөвт нь пигон аль дэ тань өмшигэл мөгөмөн чусмнида. Ядарсан үедээ чихрийн хоолны сэтгэл сайн. Тэгэхээр бид нар ярээн дээр болохоор пигон аль дэ ирэм гол мөгөмөн, тийм ээ, сатан мөгөмөн хими наго кипуни жоважи гэдэг нь.
형처럼 하루 정도로 피곤할 때 단 음식 먹는 거 먹으면 좋습니다. 또 하루 정도 하나 그치. 자, 혼수시설 때 아수울트 어쩌죠 왠? 나락 택스틱 운샷 골라 골기 성고 그슨 나도 오르고 그슨 자, 두친 줄가 저는 노래를 못합니다. 그치, 팀. 삐도울 찾고 왜 그치. 그런데 제 친구는 노래를 정말 잘합니다. 만나냐 좋다, 운헤르 산도 올드크네. 저도 그 친구처럼 되고 싶습니다. 그날 시간 벌 멀어야나. 이임, 저희 우측만 자, 인테 애틀한 하루트 비트 성공했다. 옥자 하루트 비트 루지. 저는 가수가 되고 싶다. 삐도우춤 벌 멀어야나. 저는 노래를 잘하고 싶습니다. 비 사연 도울 찾뜨고 얼 말은 했지. 고르트건 저는 친구의 노래를 듣고 싶습니다. 비 나이지한 독 선수 말은 친구의 노래를 부르고 싶습니다. 나이지한 독 나이지다가 함 친구와 나이지다가 함 도 도울 말은 하겠어. 이 두루 하루 듣으면 자 인디언스 비트 데이트리 텍스트 이질 하루 듣는 노래를 잘하고 싶습니다. 되미 나이지다가 듣는 팀 사연 도울 듣 болмоор байна. Найз нэг сайн дуулдаг гэсэн шүү дээ тийм ээ. Тийм учраас сайн дуулдаг болмоор байна гэсэн. За энэ 46-гийн зүгээр л юм байна. 47. Онл уккагээс чимаарл хана саасмида. За нэг юпг авсан гэж байна. Чимаи дизайн чимал мойссмида. Тэр юпгийн дизайн загвар нь үнэхээр гоё байсан. Кридо짧지 않아서 좋습니다. 우튼 чигсэн тийм богинохон биш болохоор их зүгээр юм аа гэж тийм үү. За за тэгэхээр хариу өгцөө хариултдаг үздцгээе. Эхнийх нь요즘 짧은 치마가 유행입니다. 자, 유행이다 гэдэг юм гэдэг маа модон дорох ямар нэгэн зүйл модон дорох гэсэн үг аа тийм ээ. За сүүлийн үед болохоор богинохон юпок модон дорж байна гэсэн үг байна. Хоёр дахь нь чонон кү уут кагэ чажуу гал겁니다. 비 тэр хусны дэлгүүрлө байнга дандаа очих болно гэж чаажуу гал겁니다. 3-р нь чонон үнэл санчимага маами төмнида. Өнөөдөр авсан юпг над таалагдж байна. Тийм ээ. Чимаи дизайнын чумяачи анта. Чухал биш. Тийм ээ. Дизайн нь чухал биш гэж. Юпгний дизайн чухал биш. За тэгэхээр энэ дөрвөн хариултын зөв хариулт нь 3-т нь. Тийм ээ. Маами дэлдэ. 디자인도 멋있고 짧지 않아서 좋다. 그래서 내 마음이 들다. 골바를 일단 저거를 볼지 않으셨겠네. 자, 48. 저는 오랜만에 고등학교 졸업 사진을 봤습니다. 자, 오랜만에 그때고 보니까 их удаан хугацааны дурсч гэсэн үг байгаа тийм. 그래서 энэ удаан үзээгүй. удаан хугацаанд үзээгүй. 낙락 수고리의 특수적인 자료를 찾은 사진을 보는 동안 친한 친구가 많이 생각났습니다. 자기가 자료를 할 때에선 친구 안에도 어떤 내용이 많이 생각났어. 오늘 그 친구에게 전화할 겁니다. 그런 내용으로 어느 대로 붙었나 자료를 나겠지. 자, 하루에도든 닉 저는 친구가 보고 싶습니다. найзыгаа хармаар найзыгаа их санаж байна гэж тийм үү? Найзыгаа санаж байна. Чонон чингүе чонорол баггүй сэпсмэйтэ. Найз мен над руу уцаар ярээсэ. Найзыгаа уцыг би авмаар гэж. Найз мен над руу уцаар залгаасаа гэж тийм үү? Чонон чингүе학교에 가려고 합니다. Би найзтайгаа сургууль руугаа очимоор байна. Сургууль дээр очимоор байна. Чонон чингүе сажинл жигэрёго합니다. Би найзтайгаа цуг 6 авах болмаар байна гэж. За ийм дөрөв хариулт өгсөн зөв хариулт нь 1. За чингүүга маань сэнгэгнаасмида. Найзыгаа их сансан тийм ээ. Тэгээд чингүүнтэ чонороо хааг шивдэ. Кэрэсо чингүүрэл бугу шивдэ. Тэгэхээр энэ зөв хариулт нь болохоор 1-р хариулт байна нэ. За уншаалтын 51-52 дугаар асуулт. За дараах текстийг уншаад асуултанд хариул гэсэн даалгавар байна. 51 болохоор энэ текстэнд байгаа энэ хаалтанд тохирох үгийг
олж нөхөх ийм даалгавартай. За эхлээд бид нэр текстээ хамтдаа орчуулцгаая. Лимон, лимон гэдэг нимбэг тийм ээ. Лимон нь юрия маний сая юм гэдэг нь да. Нимбэг бол хоол хийхэд их хэрэглэгдэнэ гэж. Сарамдэр нь лимон руу чарл манд руу маашигдаа хамнида. Хүмүүс нимбэгээр цай хийж ухаж бий. За лимон нь хаяан усэл лимон, лимонор цагаан хувцсыг за тэгэхэд саян олждаг юмаа да. Ийж хэрэглэгдэх нь ч бий гинэ. За энд бид нөхөж өчгөн байна. За цааш нь орчлох юм бол лимонол симион ууши доо хаяг гэдэг юм да. Нимгийн хэрэглэвэл хувц илүү цагаан болдог гэж. Лимон нь ирэхэ үри сүмээрээсо таян агэ саян гэмнэдэ. За ингээд бидний амьдралд олон төрлийн байдлаар хэрэглэгдэж байна гэсэн ийм текст орж ирлээ. 51 доор хөгжсөн дөрвөн хариултаас аль нэгийг нь сонгож таарахыг нь сонгож оруулах хэрэгтэй байгаа. За их хэн бальгу угааж бальтэ угаах үед бараасо угаагаад банхвэ угаасны дараа. За энэ дөрвөөс бид нэр хоёр өгүүлбэрийг зөв холбож орж байгаа. Өгүүлбэр үг болох хоёрдугаар хариулт бальтэ энийг зөв хариулж авч яана гэж. За тэгэхээр бид нэр энэ төрлийн асуултан дээр холбоо нөхцөлийн хэрэглэх талаар сайт дээр мэдлэгээ гүнзгий эргүүлж байх хэрэгтэй. Урд өмнө нь бид нар бас холбоо нөхцөлийн талаар баггүй үздсэн байгаа. За 52 дугаар асуулт талаар юуны тухай ярьж байгаа тухай хариулт зөв хариулт сонгох байгаа. Эхнийх нь лимоны маш матква сек гэж мат амт болон өнгө гэж юм тийм ээ матква сек лимон л мөнгөн нь юу ягаад энэ нэмгийг хийдэг юм лимон руу хальс инээнэл нэмгээр хийж болох зүйлс лимон руу чарл мандын бамбу лимоноор цай хийж уух арга гэж за энэ дөрвөн хариултын дундаас зөв хариулт нь лимон руу хальс инээнэл өөрөөр лимон нь уури сэмарэсо таянхаг ясаан денда гэт ингээд орчихсан байгаа. Ингээд лимоноор хийж болох зүйлүүдийн тухай ярьж байна тийм үү? За 3 дугаар хэлтэн зөв хэлж чая гэж. За 63 64 дугаар асуулт. Дараах текстийг уншаад асуултанд хариулах даалгавар орж ирж байна. 63. Яагаад энэ мэйлийг бичих болсон тухай зөв хэлэлтийг сонгох хэрэгтэй юм байна. За эхлээд бид нэр текстээ орчуулж үзье. Хагсын ёровн аняасаё. За эх мөн та бүхэн сайн байцгаана уу? За энийг бол сайн мэдэх бах. Ибоны хангуугийн өвөөнөөсө дог мандалги хэм зарал хариг амнида. За энэ солонгосны боловсролын үрэлэнгээс дог гэж тийм ээ. Будааны борцог, будааны борцог хийх ийм арга хэмжээ зохион байгуулнаа гэж. Хангуугийн ёро гаж догл чигчөө мандраасо мөгөө болсон юм даа. Олон төрлийн догога өөртөө хийгээд эргэж болох тийм арга хэмжээ юм байна. Таам дал самил уху түши бүтө нэшиг гач. Дараагийн сарын 3-ны өдөр үдээс хойно 2 цагаас 4 цаг хүртэл. Үрийг өйгөн илчинээс хаал гэвэг юм даа гинэ. За манай хүрээлэнгийн нэг давхарт болно. Нэг давхарт болох төлөвлөгөөтэй байна гэж. Чамгаби энэ маанууныда. Тийм ээ. Оролцохдоо 100,000-ыг бас өгөх юм байна. Ибон жуггажи шинчон хамян тэмнэ. Энэ долооны дотор бүртгүүлнэ үү. Энэ долооны дотор бүртгүүлээд болно гэж тийм ээ. Манай ваншимер бутаг тэмнэ оригинал оролцохыг хүсье. За. За ийм текст орж ирлээ. За 63 болохоор энэ яагаад энэ мэйлийг явуулах болсон тухай зөвөрлөө сонгох байгаа. Эхнийх нь Дог мандрилги хэнса чамга хариуг тийм ээ чамга хариуг оролцох гэж чинь энэ арга хэмжээнд оролцох гэж тийм ээ хоёр дахь нь и хэнса суушиг алийог энэ арга хэмжээний тухай зарлал хүргэх гэж чинь за и хэнса прихан түнэл муур ёо энэ арга хэмжээнд шаардлагатай мөнгийг цуглуулах гэж за и хэнсарыг туваажул сарамал цаажир яв. За энэ арга хэмжээнд туслах хүн хайх гэж. За энэ үндэс бид нэр 2 дугаар хариулт юу?
행사 소식을 알리려고 팀에 энэ аргамжийнхаа тухай зарлалыг хүргэж байна шүү дээ тийм үү. За тэгэхээр зөв хэрэгт нь болохоор 2 дугаар хэрэгт болох нэ гэж. За 64 дээрх текстдээ хийж дутдаг үгхийн хариултыг сонгоно уу гэж. За эхний хариулт нь ивон чвэ дуг мандал гэрэл хамнида. Хоёр дахь нь Хангуугийн гейгван самчинээс хэнсэрэл хамнида гэж. Гурван давхар цохион байгуулна гэж байна тийм ээ. Гурван давхар цохион байгуулна. А гурт нь болоод догмандлгийн хэнсаа. Энэ арга хэмжээ нь болоод хан шигаан дугаан хамнида. Нэг цагийн турш үргэлжлэнэ. За дөрөвт нь болоод яг ич хамгаа харьяамаа чамгаа бирэл нэе ханда. Энэ арга хэмжээнд оролцсойг бол мөнгө төлнө гэсэн ийм дөрвөн хариулт байна. За энэ хариултнаас бид нэр зөв хариулт нь дөрөв буюу чамгаа бий нэ манууныда гэж байгаа тийм ээ. Эмчрээс энэ хариулт нь дөрөв гэсэн хариулт нь зөв байх нэ гэж. Энд лонгт гэсэн утга гараагүй тийм үү? 5 дал 3 ил дараагийн сарын 3-ны өдөр гэж хэлсэн байгаа. Гэйгон самчин гэйгон илчин гэсэн ийм утга гарсан. Хан шигаан дугаан нэг цагийн турш биш түүши бүтөө нэшиг гажи. 2 цагаас 4 цаг хүртэл 2 цаг үргэлжилнэ гэсэн ийм агуулгад орчихсон. За тэгэхээр зөв хариулт нь дог мандал гэрэл харьяамаа чамга бирэл нэе ханда. Энэ оролцсойг бол мөнгө төлөх хэрэгтэй гэсэн энэ хариулт нь зөв болох нэ гэж. За сонсох шалтгаан 22-оос 24 дугаар асуултыг зөвхөн үзлээ. Арилцсан ирээн дээр гарч байгаа эмэгтэй юуны тухай хэлхийг хүсэж байна вэ? Ямар бодолтой байна вэ гэдэг зөв хариултыг бид нэлсэнгох ийм даалгавар гүйцэтгсэн. За унших асуултын хувьд болохоор урд өмнө мэдээж бид нүсэж байсан асуултуудтай нэлээд ойролцоо асуулт байна. Хаалтанд нөхөж үчих ийм даалгавар орж ирж байна. Мөн ихэнх агуулгатай ижил хариулт өгөхий, ижил агуулга өгөхий ийм хариултыг сонгох. Мөн захим шуудан байна. Энэ захим шуудангийн агуулга агуулгаар дамжуулан юу хэлхийг хүсвэ? Мөн энэ агуулгатай ижил хариултыг сонгоно гэсэн ийм даалгавруудыг бид нэж гүйцэтгэлээ.